Монголчууд Европын үүдэнд ирсэн нь 1241 он. Европ төвд хавар айлчиж байлаа. Талбайд тариачид газар хагалж, хотуудад худалдаачид наймаа хийж, хаад ноёд ирэх мэдлийн төлөө хоорондоо тэмцэлдэж байсан тэр үе. Гаднаас ирэх аюутын талаар хүмүүс бараг боддоггүй байр. Гэвч зүүн зүгт Европын үднээс далд нэгэн асар их хүч аль хэдийн хөдөлгөөнд орсон байлаа. Энэ бол жирийн нэг айран биш. Энэ бол олон 10 жил тасралтгүйл тэлж, тааралцсан бүхнийг нурааж, бүхэл бүтэн улсуудыг газрын хөрстэй тэгшилж явсан Монголын эзэнт гүрний айран байр. Чингис хааны эхлүүлсэн энэ их аян дайныг түүний залгамжлагчид үргэлжлүүлж, Аз твийн ихэнхийг эзлээд, одоо Европын зүгт чигдүүлээд байсан юм. Оросын Вант улсууд аль хэдийн бод зохигдож, олон хот шатаж, амьд үлдгэсэд баруун тийш дөрвж байлаа. Польш хүртэл монголчуудын давталгаанд өртөж, Европын хаадын сэтгэлд айдас төрж эхэлсэн ч тэд нэгдэж чадсангүй. Тэдний дараагийн байна Унгар улс байв. Унгарын хаан Бэла 5 дугаар хаан энэ аюулыг бусдаас төрүүлж ойлгосон цөөн хүний нэг байсан юм. Тэр зүүнээс ирсэн мэдээг үл ойшоогоогүй. Монголчууд ямар хурдтай, ямар зохион байгуулалттай, ямар харгас дайтаж байгааг тэр ойлгож байлаа. Тиймээс тэр бэлтгэл хийж эхэлсэн. Хилээ шалгаж, уулын даваануудыг бэхжүүлж, армийг цогтуулж, барууны орнуудаас тусламж хүсв. Гэвч түүний дуудлагад бараг хинч хариу өгсөнгүй. Европын хаад өөр хоорондоо маргалдаж, эрх мэдлийн төлөө тэмцэлдэж байсан тул Унгарт ирж буй аюулыг нухацтай авч үзээгүй юм. Харин дотоодд нь ч асуудал байлаа. Унгарын язгууртнууд хаантайгаа зурчилдэж, бүрэн дэмжлэг үзүүлэхээс зайлсхийж байв. Тэд дайны бодит аюулыг ойлгоогүй, эсвэл ойлгохыг хүсээгүй байж магадгүй. Энэ бүхний дээр Унгар улс өөрийн хамгийн чухал холбоотноо алдаж орхисон юм. Куманууд. Нүүдэлчин ухсааны морд дайнд гарсан энэ ард түмэн монголчуудын тогтолгооноос зүхтэн Унгарт оргомж байлаа. Тэд хаанд үнэнчээ тангараглаж, монголчуудтай тулалдахад бэлэн байсан. Тэд бол Унгарын аримд хамгийн хэрэгтэй хүч байв. Гэвч айдас, үл итгэлцэл бүхнийг нураав. Унгарын язгууртнууд Кумануудыг монголчуудын тагнуул байж магадгүй гэж сэжигдэж, эцэст нь тэдний удирдагч Кётоныг хөнөөсөн юм. Энэ үйл явдал бүхнийг өөрчилсөн. Куманууд уурлаж, өшөө авахаар тангараглаж, Унгарыг орхим одов. Тэд явхдаа тосхон суурим сүйтгэж, ард иргэдийн эцэн нь байдлыг уламд ордуулсан юм. Ийхүү монголчуудтай тулалдахаас ердөө хэдхэн 7 хоногийн өмнө Унгар улс хамгийн хүчтэй холбоотноо алджээ. 1241 оны 4-р сарын 11-р Сажоголын ирэг дээр Унгарын арим монголчуудтай тулгарлаа. Тооны хувьд унгарчууд давуу байв. Гэвч дэг журам, зохион байгуулалтын хувьд тэд өрсөлдөх боломжгүй байлаа. Нөгөө талд Батхааны удирдсан Монголын морд цэргүүд яг нэг биет мэд хөдөлж байв. Тэдний тогтолгоо төлөвлөгөөтэй, уялдаа холбоотой, хурдтай байлаа. Тулаан эхлэхэд монголчууд ухарч байгаа мэд дүр үзүүлв. Унгарчууд тэднийг хөөж, ялж байна гэж бодсон мөчид монголчууд гинт эргэж бүх талаас нь тогтолсон юм. Удалгүй Унгарын арим бүслэрдэж, эмх замбраагүй байдалд орлоо. Хүмүүс орилж, морд дайрч, зүхтах зам хаагдсан байв. Энэ бол тулаан биш. Энэ бол системтэй устгал байлаа. Хэдхэн цагийн дотор Унгарын армийн үндсэн хүч устж, улс орны удирдагчдын ихэнх нь ам өргөдөв. Хаан Бэла цөөн хамгаалагчийн хамт ам мурдарч чадсан ч монголчууд түүнийг тасралтгүй мөрдөх хөөжээ. Тэдний хувьд хаан амьд байгаа цагт ялалт бүрэн биш байлаа. Хаан баруун тийш зүгтсаар эцэст нь Далмацийн Трогир хэмээх арал хотод хүрч чадсан юм. Гэвч удалгүй монголчууд түүнийг даган ярьж хотыг бүслэн авлаа. Одоо бүх зүйл дуусахад тун ойрхон байв. Хэрвээ энэ бүслэгт үргэлжилсэн бол Унгар улс бүрэн муслах, цаашлаад Европын зүрх хүртэл монголчуудын зам нээгдэх байлаа. Гэвч түүх заримдаа санаанд оромгүй эрвэлт хийдэг. Алс холын Монголд
Эзэнт гүрний төв хар хором хотод их хаан мөнх нас барсан мэдээ иржээ. Энэ мэдээг сонссон даруйд Бад хаан цэргээ буцаах шийдвэр гаргав. Учир нь шинэ хааныг сонгох их хуралд оролцох нь түүнд илүү чухал байлаа. Ийхүү Монголын арим гинт ямч анхааруулахгүйгээр Европоос ботсон юм. Энэ бол Унгрийг, магадгүй бүх Европыг аварсан мөч байлаа. Гэвч монголчуудын давталгоо ард нь асар их сүрэл үлдээсэн байр. Хот суурангууд үнсэн тавраг болж, хүн амын ихэнх нь ам өргөдөж, амьд үлдгэсэд өлсөвлөн, өвчнөд мэрэгдсэн байлаа. Зарим тооцоогоор тухайн үеийн Унгрийн хүн амын тал орчим нь энэ давталгооны шууд болон шууд бус хохирогч болсон гэж үздэг. Энэ сүрэл зөвхөн бие махбодын хохирол биш байв. Энэ нь сэтгэл зүйн гүн шарах үлдээсэн юм. Унгрийн ард түмэн тэр үеэс эхлэн бид ганцаараа гэсэн ойлголтыг дотроо тээж эхэлсэн гэж түүхчид тайлбарладаг. Учир нь тэд тусламж хүссэн ч хинч ирээгүй. Тэд аюулыг ойлгосон ч нэгдэж чадаагүй. Эцэст нь тэд өөрсдөө л бүхнийг даван туулсан юм. Энэ түүх бидэнд нэг зүйлийг сануулдаг. Аюул гаднаас ирдэгч ялалдал ихэнхдээ дотроос эхэлдэг. Эв нэгдэлгүй, мэлтгэлгүй, аюулыг үл ойшоосон үед хамгийн хүчрэхэг улсч нурам унаж чадна. Хэрвээ тэр үед монголчууд буцаагүй бол магадгүй өнөөгийн Европ, магадгүй дэлхийн түүх огт өөрөөр бичигдэх байсан бизээ.